За, чи юу гинхлээ одоо? 40 сая төгрөг банкнаас зээлбэл 25 жил төлнө. Хулгайлбал 7 жил сууна. Яах вэ? Байз гэж бодоо. Эмчээ! Эмчээ! Миний сонсгол мууджээ. Унгацгаад сонсохгүй маа. Яач вэ? За, та санаа зоволтгүй. Энэ эмийг эмийн сангаас аваад уугаарай. Тэгээ зүгээр болно. За, баярлалаа. А за, тэгээд сонсдог болох уу? Үгүй дээ. Улам чанга унгадаг болноо. Вовко өвөөтэйгөө газар хагалж байтал чийгийн улаан гарч ирлээ. Би энийг нөхөр нь буцаагаад хийж чадна гэж 1000 төгрөгөөр мөрийчихье. Гэхэд өвөө нь зөвшөөрлөө. Вовко чийгийн улааныг үсний лакаар лактаж байгаад нөхөр нь хийчихэв. Үүнийг харсан өвөө нь лакийг нь аваад гэр лүүгээ гүйлээ. Удалгүй буцаж ирээд Вовкод 2000 төгрөг өгөхөд Вовко "Өвөө, мянгаар мөрийчихсэн штэ." Мянгыг нь эмээ өгч байгаа юм аа.